这句话能很不快，让上面带，让上面带，上面弄，你说，让上面带 ，it's a little bit small, easy to recognize， 上面。бас бусан хотын нэг дүүргэтэй хамт ажиллаад тогтоох ийм чиглэл эхлэлийг бид нар бас тавьж ийн холбогдох одоо мэрэгжлийн энэ зөвлөгөө гэдэг консалтинг компани өдрлүүдтэй бид нар уулзаж бас хамт ажиллагаа итгэмжлэлийн ийм гаруйс сурлаа энэ connect space гэд энэ байгууллагатай гадаад харилцаа хамт ажиллагааны түншлэл олон талт ажиллагааны итгэмжлэл бичиг гэд ийм одоо эхний ямар ч санамж шиг нэг гаруйс сурлаа. Тэгээ үүний үр дүнд яах юм бэ гэхээр бусан хотын одоо голлох нэг дүүргэтэй Сүхбаатар дүүрэг хамт ажиллагаа тогтооно. За хамт ажиллагааны үр дүнд яах вэ гэхээр Сүхбаатар дүүргийн сурагчдыг солилцоо. Багш эмчнэрийг солилцоо. Тодорхой мэрэгжлийн хүмүүсийг бас одоо энэ бусан хот маань бол Дэйво гэх том сонгосны үйлдвэр тавхан мэдж байгаа. Тэнд бас одоо мэрэгжлийн тодорхой ажилтдаг ажиллах. Имлэгийн одоо салбарууд нэлээ хөгжсөн байгаа. Имлэгийн салбарт бас ажиллах энэ чиглэлээр бол Дэйво хотын, Юу хотын, Фусан хотын аль нэг дүүргэтэй бид нар хамт ажиллаа тогтоо энэ хамт ажиллагааныхаа санамжчгийг удахгүй байгуулъя гэсэн ийм урьдчилсан хэлцлийг нэгдүгürt хийлээ багцлаад ярил. Хоёрдугаархан ямар асуудлыг ярьж байна вэ гэхээр үндсэндээ энд ирсэн бүрэлдэхүүн маань Солонгосын тэр тусмаа Бусан хотын энэ ой модны үндсний нийгэмлэг гэж томоохон нийгэмлэг байна. Зөвхөн Солонгосд дэгүй одоо дэлхийд даяар ой мод тарьдаг, байгаль орчныг хайрладаг, хамгаалдаг нүүбинг энэ конвенцийг дэмждэг. За Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бол тэрбум мод тарих санаачлаг гаргаад ингээд амжилттай явж байгаа. Сүхбаатар дүүргийн хувьд бол одоо энэ сэлб гол дагуу ой моджуулах, тогтцоолох тухай ажил бас их одоо шаардлагатай байна. За дээрэс нь цусланггийн бүс учраас тодорхой ой модыг бас юу гэдгийг сүйтгэж, эвдэж тэнд одоо шинээр одоо хаусны орон сууц юуны ороол гаргах ч юу байшин орон сууц бий болох ч гэдэг юм ингээд ой мод сүйтгэдэг байгаа зовлонтой асуудлууд байгаа. Тэгэхээр ой модыг нөхөх, сэргийх, сэлб голынхаа урсцыг сайжруулах чиглэлээр тэгэд ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод гэдгийн хөтөлбөрийн хүрээнд Бусан хотын ой модны нийгэмлэгтэй хамтарч тодорхой эсхийг ингээд ойжуулъя. Мод дарья гэсэн ийм хоёр том тохиронд бол хүрлээ. Би Бусан хотыг төлөөлөөд өөрийн бас компани төлөөлж байгаа юм хувьд Сүхбаатар дүүргтэй хамтран ажиллах болсон баяртай байна. Цаашдаа Сүхбаатар дүүргийг гадаад харилцаа хамтын ажиллагааны чиглэлд дэмжиж төлөөлж явах бол энэ ажлын хүрээнд бас сайн үр дүн гаргаж илүү их хичээх болно. Заалаа. Манай хоёрын хэвлэх маань юуг сурлагч үү гэсэн юм. Тэгээ ерөнхийдөө